Орхон аймгийн засаг даргын Ивэл Дор биеийн тамирын төрөлцөн сургалтад ирээдүйн одод дун сургалын 10 жилийн ойн хүрээнд зохиогдож буй Олимпийн аврах Джон Питерсоны дэмжигчлөд бүхий өсвөр үе залуучуудын олон улсын тэмцээн өнгөрсөн амралтын өдрө хангард ордон боллоо. За энэ хүү тэмцээнд Оросын холбооны улс Швейцар, Америк нэгдсэн улс болон Монгол улсын 25 байгууллагын 250 гаруй тамирчид оролцлоо. Энэ хүү тэмцээн нь улсын аврах шалгуурлах чөлөөт бүхий тэмцээний өмнөх сорилго тэмцээн болж байгаагаараа онцлог юм а. Манай ирээдүйн сургуулиуд бол анх 2009 онд байгуулагдаад эдүүгөө 10 дахь жилдээ болгож байна. За ингээд 10 жилийнхаа ойн хүрээнд бол бид нэр 10 бүтээлч ажлыг бодоод төлөвлөж хийж байгаа. Одоогийн байдлаар бол тэквондогийн бүсийн аврах шалралтын тэмцээний зохион байгуулсан байна. Мөн төгсөгчтэйгээ дундах тэмцээний зохион байгуулсан. Одоо энэ 3 дахь тэмцээн нь бол Олимпийн аврах Джон Питерсоны нэрэмжит манай ойн хүрээнд явагдаж байгаа. Тэгээд энэ явагдаж байгаа. Тэгээд дээр нь бол энэ тэмцээн бол анх удаага одоо манай сургуулийн нэрэмжит болж явж байгаа даа бас онцлог болж. Энэ тэмцээн маань ер нь бол масаага онцлогтой сайхан тэмцээн болдгоо. Ерөнхийдөө одоо ирэх 6 сарын 20-оос 23-ны хооронд Улаанбаатар хотод насан туршдын улсын аврах шалгуурлах тэмцээн болно. Тэгээд энэ тэмцээний залуучуудын ангилалд маань орж байгаа залуучууд маань бас насан туршдынхаа улсын аврахт орж байгаа. Тэрний өмнө маш сайхан том сорилго болж байгаа энэ онцлогтой байна. Ач холбогдол нь гэх юм бол одоо мэдээж орон орны тамирчид бие биентэйгээ бас харилцсан мих техник харилцсан туршлага солилцож байгаа ач холбогдолтой байна. Тус сургууль 10 жилийнхээ ойн хүрээнд 10 бүтээлч ажлыг зохион байгуулахар болсон байна. За энэ хүү ажлын хүрээнд тэквондогийн бүсийн аврах шалгуурлах тэмцээн, төгсөгчдийн дундах тэмцээнийг зохион байгуулжээ. Цаашдаа хөгжөнд болон олон улсын бүсийн чанартай спортын тэмцээнүүдийг орон нутагтаа зохион байгуулахар төлөвлөсөн байна.